та мадгүй баяраар олон хүмүүстэй зологсон байх. Гэтэ бид нар энэ жил ялангуяа олон хүмүүстэй зологхгүй байя гэсэн уриатайгаар сар шинээ тэмдэглэж байгаа тийм ээ. Гэхдээ бидний хамгийн чухал зологох нэг юм бол бидний эзэн бурхан юм аа гэдгийг тэнд сануулж хэлмээр байна. Тэгээ бүгд ээ хамтдаа онлайнаар ч бай, офлайнаар ч бай эзэн бурхандаа зологсон тэр нэгэн эзний өдөр байна гэж. Тэгээ та бүхнийг урамшуулж хэлмээр байна. Тэгээд бүгд ээ бурхан эзэннийхээ өмнө үнэхээр эзний үгт нүгэнд үгийн өмнө бурхан эзэндээ үнэхээр даруй зөв сэтгэлээр тийм зологсон зологж байгаа зөв сэтгэлээр ойртон ирцгээд ихүү. За тэгээд ус үндэстэн маань сар шинийн баяр гэх бидний үндэстний хоёр их чухал том баярын нэгийг тэмдэглэж байгаа тийм ээ. Баяр үндэстний баяр наадам мөн сар шинийн баяр гэж үндэстний маань онцлогийг харуулсан маш том баярууд байдаг. За тусгаар тогтнолын өдөр, улс төрөлхсний өдөр гэх мэтчлэн манай улс үндэстний оршин тогтнож байгаагийн та холбоотой маш чухал баярууд бас байдаг баг. За тэгээд өнөөдөр эзний үгийг та бүхэндээ хүргэх одоо хишиг өдөр надад оногдсон. Тэгээд өнөөдөр эзний үгийн сэдвийг үн цэнтэй харилцаа гэж нэрлсэн байгаа. За бүгдээ үргэлжлүүлэхээс өмнө хавтаа эзний өмнө дор бүрнээ толгой гутайлган эзэнт хүндэтгэн залбирцгаая. Эзэн бидэнд үгийнхаа нууцыг өх болтугай гэж залбирцгаая. Хайрт эзэн минь таны үгэн дотор үнэхээр сууд мэт үнтэй эрдэнэс мэт үнэхээр үн цэнтэй нууцуд байдаг үлээ. Тэр нууцуудыг та бидэнд илчлэн харуулаач гэж гуйж. Онцгойлон энэ цаг мөчөөс эхлэн миний ярих үг нэг болгон миний үг биш харин ариун сүнс таны үг эзэн бурхны үг байх болтугай гэдгийг үнэхээр хэлж байна. Энэ цаг мөчөөс эхлэн яг одоо энэ хормоос эхлэн онлайнаар ч офлайнаар ч сонсож байгаа бүх хүмүүсийн ойтой үнэхээр бүх хүмүүсийн үнэхээр оюун ухаан сүнсний төвлөрөл зөвхөн таны үгэн дээр байгаасаа гэж хүсэж байна. Садаа саад болох аливаа зүйлийг эзэнтэй хол ойлгож өгөөрэй. Учир нь эзэн минь таны үг бидэнд хосгүй үнцэнтэй учраас хосгүй үнцэнтэй зүйл үнэхээр үнцнийг өхөн зохистой билээ. Энэ цаг мөчид ариун сүнс таньда бүх зүйлийг даатгахын залбирч байна. Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. За цагаан сар гэдэг баярыг би дотроо ингэж дүгнмээр сарагдсан. За энэ баяр бол уулбоо юм уу тавхтай эдэний баяр бол биш бах. Ууц махны баяр биш бах. Эсвэл мөр зурхаа гаргадаг гол учир утх нь бол энэ баярын утга учир нь тэдгээр зүйлсэд биш бах гэж бодож байна. Өөрөөр хэлбэл билэг тэмдгийн чанартай тэдгээр зүйлсүүд бол их жихэн гол утга учир нь биш бах. Тэгвэл энэ баяр өөрөө юуны баяр юм болоо гэж би бодож үзлээ. Тэгэд хамгийн чухал зүйл нь ердөөсөө харилцааны баяр юм байна гэдгийг миний хувьд өгүнж үтсэн. Тэр нь юу гэхээр би цагаан сарын өмнөх 7 хоног өдрүүдэд бодогдож исэн зүйл маань юу байсан бэ гэхээр би ер нь хинт хүндэтгэл үзүүлэх хэрэгтэй байлаа. Би хинтээ уулзах хэрэгтэй байлаа. Би хинт зологох хэрэгтэй байлаа. Би хинт мэдчлэгийг хүргэх хэрэгтэй байлаа. Энэ шиний 1 2 3 буюу сар шин сар гараад хуучраагүй байгаа энэ цаг үед амжиж би хинд мэдчлэгийг хүрэх хэрэгтэй байлээ. Би хиний авар мэндийг мэд хэрэгтэй байлээ гэдэг бодол толгойд эргэлдэжсэн баг. За тэгэхээр энэ бол үндс үндсний маань үнэхээр яах аргагүй харилцааны баяр байна тийм ээ. Маш их үн цэнтэй зүйлийг үн цэнтэй баяр гэж одоо бид нар энэ ёс уламжлалыг үнэхээр үн цэнтэй тооцох нь зохистой гэж би бодож байна. Яагаад гэвэл үнэхээр Монгол хүн Монгол та үндэстэн гэж байгаа учраас бид ахトゥ амар садан хайртай дотныхоо хүмүүстэй зориулан цаг гаргадаг тэдэнтэй мэдлж тэдний амар мэндийг мэддэг энэ бол үнэхээр гайхамшигтай баяр үнэхээр үн цэнтэй баяр гэж тунхагламаар байна. Тэгвэл энэ сар шинийн баярын үеэр бид харилцаануудаа дүгндэг юм шиг санагдсан. Би хинтээ харилцах ёстой бай. Би хинийг хүндэтгэх ёстой бай. Би хинтээ хиний амар мэндийг мэдэх ёстой бай. Би хиний хувьд хин бэ гэдгээ бодож үздэг тийм баяр юм шиг. Тэгэхээр өнөөдрийн эзний үгээр дамжуулан бүгдээрээ бидний хувьд үн цэнтэй байдаг харилцаануудын талаар нэг удаа эргэн харцгаая гэж хүсэж байна. Энэ талаар эзний үгийг бүгдээрээ хуваалцъя гэж бодож байна гэсэн үг тийм ээ.
За бүгд дээр үйлс номын өнөөдрийн гол ишлэл бол эзний үгийн гол хэсэг бол үйлс номын 20 дугаар бүлэг дээр бүгд очицгаая. Бүгд дээрээ хүн нэг болгонд Библи байгаа байх гэж бодож чинь бүгд дэлгэцснийхаа өмнө сууж байгаа Библийг гаргаж ирээд үйлс номын 20 дугаар бүлэг дээр очиорой гэж хүсье. Үйлс номын 20 дугаар бүлэг. За. Үйлс номын 20 дугаар бүлгийн 31-с 38 дугаар хэсгийг бид нөгөөдөр онцгойлон авч үзэх болно. За би унши та бүхэн үдээ дагуулад уншаарай. Бас чанга дугаараас уншиж болох юм. Иймээс 3 жилийн турш өдөр шөнөгүй хүн бүрийн нулимс унган тасралтгүй синхрүүлж байсныг минь санан дурсаж сэрэмжтэй байх тум. Идүүгээ та нарыг босгон ариусгагдсан бүхний донд өв өгөх чадалтай бурханд ба түүний нэгүүлслийн үгэнд би та нарт та нарыг даатгаж байна. Хинийч мөнгө эсвэл алт хувцас хунарт би шунхаарахгүй. Миний болонд надтай хамт байхсны хэрэгцээний төлөө энэ гар минь үйлчилж байсныг та нар өөрсдөө мэдэж байгаа. Ингиж зүдэж зүтгэж байж л дорой нэгэндээ тус болох стыг би та нарт бүх талаар үзүүлсэн. Мөн эзэн Есүсийн айлдсан авхаасаа өгөх нь илүү ерөөлтэй гэсэн үгийг санагтун гэж хэлвэ. Тэр үүнийг хэлээд тэдний хамт өвдөх сөвдөн залбирлаа. Бүгд чанга дуугаар уйлалдан Паулийн хүзүүдэн дахин дахин үнсцгээв. Ялангуяа түүний царайг дахин харахгүй гэсэн үгэнд нь тэд гонгилцгаасан байлаа. Тэгээд Паулийг усан онгоц хүртэл дагалдваа гэсэн юм. За, бидний амьдралд ян занзын харилцаанууд байдаг. Тэдгээр харилцаанууд зарим нь насан туршид үргэлжилдэг харилцаа байдаг бол зарим нь хитгэн хоног эсвэл зарим хитгэн сар эсвэл зарим хитгэн жилийн хугацаатай харилцаанууд байж болдог. Тэгвэл бүх альва нэгэн харилцаанд эцсийн дүндээ дүгнэлт хийх цаг гард юм шиг. Өөрөөр хэлбэл үнэлгээ хийх цаг үе байдаг юм шиг. Өөрөөр хэлбэл ямар ч хайн дэлхийдээ байсан альва нэгэн харилцаа эцсийн цэг төгсгөл өндөрлөх цаг үе гэж байдаг. Бидний амьдралд насан туршид маань үргэлжлэх бүх харилцаанууд ч гэсэн ялгаа байхгүй бид энэ дэлхийн амьдралыг дуусгах үед тэдгээр харилцаанууд дүгнэлт хийж тэдгээр харилцаанууд хүссэн хүсээгүй одоо төгсгөл өндөрлөлтийг нь бид нэр одоо бидний амьдралд ирэхээс өөр аргагүй болно гэдэг бол одоо нэг талаараа гашуун юм шиг үнэн баг. За Паул элч маань энд бүтэн 3 жилийг зориулсан нэгэн харилцаагаа дүгнэж өндөрлөж байгаа тухай Библийн энэ хэсэгт гарч байна. За энэ нь ямар харилцаа байсан бэ гэхээр Эфес хотод чуулган тарьсан. Тэгээд тэр чуулганд тариад үйлчлээд бүтэн 3 жилийн туршид тэнд үйлчилжсэн хүмүүстэйгээ ингээд зориулаад тэгээд эцэст нь тэр хүмүүстэй хамгийн сүүлийн удаа уулзж байгаа тэр уулзалт ба. За тэр уулзалтыг хизээ яаж хийсэн бэ гэхээр Паул элч маань Эфес хотоос одоо явж байхдаа биш Эфес хотоос одоо үйлчилчээд урд нь 3 жил үйлчилчээд дараа нь тийм ээ Македон Грек гих мэтчлэн газруудаар ингээд өөр орнуудаар үйлчилж явжгаад эцэст нь Иерусалим хот руу буцах замдаа Милет хэмээх нэгэн боомтод очоод Эфес хотод ч очоо гэж Эфес хотын ойролцоо байдаг нэгэн боомтоор дамжин өнгөрөх замдаа Эфест байгаа ахлагч нарыг холоос хүн явуулж дуудулсан байна тийм ээ. Тэгээд дуудуулаад тэдэнтэй уулзсан. Тэгээд тэр уулзалт нь тэдний хувьд хамгийн сүүлийн уулзалт байсан гэж. Энэ хоёр газар Милет хот одоо бомбд Эфес хот хоёр хоорондоо 60 гаруй километр зайтай газар. Өөрөөр хэлбэл манай Улаанбаатар хотоос тэрэлж орох хэмжээний зайтай газар гэсэн үг. Аа тэгээд Паул элч маань Милет хотоос хүн явуулаад тэнд байсан ахлагч нарыг над дээр ирээд уулзаач ээ гэжэлсэн байна. Тэгэхэд тэр хүмүүс дуудсныхын зоргоор ирээд уулзах хэмжээний Паулыг хүндэлдэг хүмүүс байжээ тийм үү? За эндээс тэрэлж орох бол машинаар орол явах бол амархан. Гэхдээ тэр үед машин тэрэг байгаагүй. За автобус унаа байгаагүй гэж таарна. Ердийн өсгөөр л явж ирсэн байгаа. Зарим хэвтгэл магадгүй алхаж ирсэн ч гэж магадгүй. 70 гаруй километр газрыг ердийн өсгөөр юм уу эсвэл явган туулаад ингээд алхна алхаад эсвэл ингээд ирнэ гэдэг бол тухайн үеийн хүмүүст бол тийм бас амаргүй хол зам байсан баг. Бид нар магадгүй тэрэлж рүү алхна гэдэг нь лав бүтэн өдөр алхах бах тий. Буцаад ирэхдээ лав бүтэн өдөр болох бах. Зөвхөн Паул тэр газраас дуудсны төлөө тэр хүмүүс маш их цаг завыг зарцуулан
очиж. Гэтэ бөөнөр очисан баа. Ганцаараа ч штэ. За одоо хол газар юм да. Тэгээд юу аа бүгдээрээ зардал мөнгөө нийлүүлээд мөнгө төгрөгөө нийлүүлж хагаад энд байгаа нэг юу гэдэг магадгүй хідэн чахлахч байсан 20 30 ахлахч байлаа гэж бодоход дундаасаа нэг хүний төлөөлүүлээд явуулчих гэж яриагүй гэр тэнд бүлэг ахлахч нар очиж уулзсан байна. Энэ харилцаа маш хүндэтгэлтэй байсан байт юм. Түүнээс гадна 37-аас 38 дугаар ишлэлд хэлэхдээ тэд Паулыг явуулах болсонд харамсан ихэд ойлсон тухай ярьж байна. Усан онгоцонд нь суух хүртэл хүндэтгэлтэйгээр дагалдан явсан тухай ярьж байна. Бид гадаад орон руу явж байгаа өөрсдөө хайртай хүмүүсийг онгоцны буудал руу ингээд гаргаж өгдөг, тэг хүргэж өгдөг. Тэгтээ ачаа бараг юм бариад л бүр ингээд л нөгөө нэг нисхийн хамгийн сүүлийн нөгөө юу хүртэл нөгөө салж болох цэг хүртэл ямар ч юм хүргэж өгдөг байхаа тийм нөгөө паспорт шалгаж өгөөд ингээ яадаг. Бүр үнэхээр хайртай, үнэхээр дотны, үнэхээр үнцэнтэй хүмүүсээ бид нэр тэгж гаргаж өгдөг байгаа. Яг тэрнтэй адилхан. Бүр нус нулимсандаа хөлдөн хөлдөн байж Паулыг гаргаж өгсөн. За үүнээс харж дүгнвэл Паулын тэр 3 жилийн тэдгэр хүмүүстэй харилцсан харилцаа тэр хүмүүст ямар үнцэнтэй байсан бэ гэдгийг бид олж харж байна. За бүгдээр энэ цаг мөчид бидний миний амьдралд одоо энэ цаг мөчид үнцэнтэд тооцогдож байгаа ямар ямар харилцаанууд байна вэ гэдгийг бодож үтцгээе. Бид нэр тодорхой харилцаануудыг ингээд дүгнэх цаг нь одоо жишээ нь ажиллаж байсан ажилласаа гарах үед бид нэр дүгнэлт хийх хэрэг болдог тий. Эсвэл хол замд яваад одоо дотны хүмүүсээ үлдээх үедээ бид нэр харилцаандаа дүгнэлт хийх хэрэг гардаг. Үерхэж байсан, үерхэл нөхөрлөж байсан, нөхөрлөл маань ямар нэгэн байдлаар ингээд одоо төгсөх үед бид нэр бас энэ харилцааг ямар харилцаа байж вэ гэж дүгнэх цаг үе ирдэг. Ямагдгүй хамгийн чухал нь бид нэр энэ амьдралыг дуусгах үед бид бүх харилцаануудаа дүгнэж магадгүй юм аа. За тэгвэл харилцаа бүрийг ийм үнцэнтэй байлгадаг, өөрөөр хэлбэл бидний үнцэнтэй харилцааг үнцэнтэй байлгадаг дөрвөн чухал зүйлийн талаар эзний үгийг бүгдээрээ үзний өгнөөс өнөөдрийн библийн ишлэлийн хэсгээс бүгдээрээ ирж хайж олонгоо тунгааж бодож дүгнцгээе. За 31-с 32 дугаар ишлэл дээр за би хамтдаа унший гэж бодож байна. Иймээс 3 жилийн турш өдр шөнөгийн хүн бүрийг нулимс унган тасралтгүй сэхрүүлж байсныг минь санан дурсаж сэрэмжтэй байхтун гэж хэлсэн байна. Идүүгээ та нарыг босгон ариусгдсан бүхний донд өвөх чадалтай. За 31-р ишлэлийг бүгдээ илүү сайн хараасаа гэж хүсэж байна. Иймээс 3 жилийн турш өдр шөнөгийн хүн бүрийг нулимс унган тасралтгүй сэхрүүлж байсныг минь санан дурсаж сэрэмжтэй байхтун гэж хэлсэн байна. За Паул элч маань энэ 3 жилийн туршид энэ хүмүүстэй харилцаатай байхдаа яасан бэ? За өдөр шөнөгүй нулимс унган гэж хэлсэн баг. Өөрөөр хэлбэл энд би өөр нэг үгээр одоо нэг үгээр хэлвэл зориулалтын тухай ярих гэж байна. Паул элч тэр 3 жилийн туршид тэдгээр хүмүүст зориулт гаргасан. Гэтэ тэр зориулт нь ямар зориулт байсан бэ гэхлээр нэгдүгээрт өдөр шөнөгүй зориулт байсан байна. Өдөр шөнөгүй зориулт. Дээр нь ямар зориулт байсан бэ гэхлээр нулимс унгасан зориулт байсан байна. Нулимс унгана гэдэг үгийг бүгдээр бодож үзье. Зүгээр Паул элч маань тэр харилцаа их амархан байсан болол уйлаад л одоо тэгээ байс хийгээд л нулимс унгаад л уйраад л уйлаад байсан болоо гэж би л бодохгүй. Тэр 3 жилийн туршид тэр харилцаа асуудлуудтай байсан учраас зарим үед шантрах үе гарч ирсэн учраас зарим үед хүнд хэцүү санагдаж ирсэн учраас нулимс унгаж байсан болоо гэж бодож байна. Бас тэр харилцаанда Паул элч өдөр шөнөгүйгээр санааж хилээжсэн тухай ярьж байгаа. За өнөөдрийн эзний үгийг ээжнээс сонсож байгаа бах тийм ээ. Ээж хүн үр хүүхдээ хайрлах хайранда өдөр шөнөгүй зориулт гаргадаг гин үнэн үү? Өдөр шөнөгүй зориулт гаргадаг. Тэд шүн хідэн цагт хүүхд ойлж босч ирэх нь хамаа байхгүй. Дуудаад ойлаад босвол босч ирээл хуурайлдаг, босч ирээл хөвүүлдэг, босч ирээл бүүүлдэг. Өдөр ч ялгаагүй шүн ч ялгаагүй. Тэгээ би сая амралтын өдрөөр нөгөө энэ эзний үгийн энэ хэсгийг бэлдчихэх үедээ эхнэртээ нэг удаа тэгж урам өгмөр санагдаад амралтын өдөр гэж байдаггүй. Тасралтгүй үйлчлэлд
чинь амжилт хүсье гэж нэг явуулж байгаа ч юм шиг хэлсэн. Өөдөөс айгүй энийгээ түлээж авчихлаа л дээ. Тэгээд үнэхээр ээж хүн үр хүүхэдтэй харилцах энэ харилцаанда өдр шөнөгүй зориулт гаргадаг. Тийм ч учраас эцэг их хүний ээж хүний энэ харилцаа нь үр хүүхэдтэйгээ харилцах насан туршийн үн цэнтэй харилцаа байдаг гэдэгт та сараа нэгдэх үү? За сараа нэгж байгаа бол амен гэж дэлгэцэн санаас ч гэсэн хэлээсэй гэж хүсэж байна. Дурлалт хосууд өдөр шөнөгүйгээр би биендээ зориулт гаргадаг уу? Шинжэнгөө мессеж бичиж байгааг бичсэн хэрнээ ядрахгүйгээр шөнийг өнгөрөөж болдог. Дурлалт хосууд өдөр шөнөгүйгээр би биендээ зориулт гарах юмсан. За маргааш би уулзаад яаж одоо нүд тийм ээ хайртай бүсгүйгээ хайртай залууга таатайгаа сайхан цаг өнгөрөөх үү? Ямар дурсамж үлдээх үү? Би түнд юу зориулах уу? Би түнд юу хийж өгөх үү? Түүнийг би яаж баярлуулах уу гэдэг бодол дурлалт хосуудын толгойд эргэлдэн байдаг. Тийм ч учраас тэдний тэр харилцаа улам илүү хөгжиж ирээдүйд те үр хүүхэд энэ амьдралыг хамтдаа туулах үн цэнтэй харилцаа болж чаддаг. Бид нар үнэхээр хайртай ажил эсвэл үнэхээр хайртай мөрөөдлийнхөө төлөө өдөр шөнөгүйгээр зориулт гаргаж чаддаг. Бид нулимс унгаж чаддаг. Хүн өөртөө үнцэнтэй зүйлийнхээ төлөө нулимс унгадаг. Тэгвэл бид нар өөртөө үнцэнтэй харилцааныхаа төлөө нулимс унгадаг, унгах хэрэгтэй байх нь гэсэн үг тийм ээ. Бид нарт үнцэнтэй санагдах, үнцэнтэй гэж байгаа тэр харилцаануудын төлөө бид нар нулимс унгах хэрэгтэй гэж хэлмээр байна. Дуулал номын 126-гийн 5 дээр ингэж хэлсэн байна. Нулимс туслуулан үр сулгагчид уухайн дуутай ургац хураах болно гэж хэлсэн байна. Та өөрийн нулимс унган зориулж байгаа тэдгээр харилцаануудаас баяр хөөртэй уухайн дуутайгаар ургац хураах тэр өдөр ирэх болно. Өдөр шөнөгүй зориулж байгаа, нулимс унган зориулж байгаа, үр хүүхдтэй зориулж байгаа тэр харилцаанаас уухан дуутай ургац сурах өдөр ирэх болно гэж би ээж нэрийг урамшуулмаар байна. Бусад бүх харилцаанд энэ хамаатан бүхэн хамаатай гэж бас хэлмээр байна. За та хэр их нөлөөс тусалж байна вэ гэж танаас асууя. За хэр их нөлөөс тусалж байна вэ? Та өөрийнхөө үнцэнтэй харилцаануудын төлөө хэр их нөлөөс тусалж байна вэ гэж асууя. За хоёр дахь зүйл нь 30 хоёрдугаар ишлэлийг бүгдээр харцгаая. Идвүгэ та нарыг босгон ариусгагдсан бүхний дунд өв өөх чадалтай бурханд ба түүний нэгүслийн үгэнд би та нарыг даатгаж байна гэж хэлсэн байна. За альва үн цэнтэй харилцаа юу н ямар ч харилцаа бурханаас байдаг гэдгийг бүгдээрээ санацгаая. Харилцаа бүр эзэн бурханаас байдаг. Хэрэг тэр эхлүүлэл эхлэн тэр зогсоовол зогсооно. Тэр зөвшөөрөл зөвшөөрнө. Тэр татгалзвал ямар ч харилцаа цааш үргэлжлэхгүй байх болно. Паул хэлэхдээ энэ харилцааг эзэнд даатгаж байгаа тухай ярьж байна. Түүний хувьд үн цэнтэй энэ харилцаагаа эзэн бурхан даатгасан мэт юм уу? Таны хувьд үн цэнтэй ямар харилцаа байна вэ гэж би танаас асуусан шүү дээ, тэ? Дөрөв. Та тэр харилцааг эзэн бурханд даатгаж байна уу? Та ямар азар эзэн бурхан надад энэ хүнийг энэ харилцааг зөвшөөрөөвэ гэж талархдаг үе байдгүй. Йоо ямар азар би юм уу учрсан юм бэ гэдэг тий. Би ямар азар хантайхаа уучраавэ. Эсвэл ямар азар би энэ чуулганд явж байгаавэ. Би ямар азар ийм сайхан хамт олонтой болоовэ. Би ямар азар тий. Би ямар азар, ямар азар. Өөрөөр хэлбэл эзэн бурхны ивэлэр. Би ямар ивэлэр гэсэн үг тийм үү? Зөв нэг ийм зүйлийг бодож үзэл дээ. Бид нар энэ дэлхийд 7 тэрбум хүн амьдардаг тий. 7 тэрбум хүн амьдардаг гэхэд тэгээд 7 тэрбум хүн ингээд нэг ийм том талбай дээр ингээд бүгдээрээ бужигнаж гин гэж бодъё. Бүгдээрээ цуглатсан. Тэгвэл тэр 7 тэрбум хүн дотроос таныг яг нэг хүнийг олоотхоо гэж хэлээд зургийг нь өгөөд багадгүй тий. Таиланд юу гэдэг юм те. Шал өөр орны нэг хүний зургийг өгөөд та тэр том талбай дотроос 7 тэрбум хүн дотроос тэр хүнийг хайж олох магадлал, хайж олж чадах магадлал хэр өндөр вэ? Магадгүй чанга гэрэгч юм уу, эсвэл энэ том дилиц мэлгцээр зарлаж барихгүй юм бол та тэр 7 тэрбум хүн дотроос тэр хүнийг олж чадахгүй шүү дээ, тийм биз дээ. Зургийн бэ, яг энэ хүн байгаа. Яг энэ хүнийг л олоотах. За энэ хүн чиний хувь чиний хувьд үнэхээр бүр онцгой хүн болно гэд өгвөл бид нарт үнэхээр олж чадахгүй. Тэгвэл
Бидний хувьд харилцаж байгаа нэг хүн маань энэ 7 тэрбум хүн доторх нэг хүн байхгүй тий. Тэр хүнтэй бидний амьдрал огтлцож байгаа бүр үнэхээр гайхамшиг мэт санагдахгүй байна. Одоо ингэж төсөөлж үзвэл өөрөөр миний өөдөө урдаас хараа сууж байгаа эдгээр хүмүүс дэлгэцээр одоо энэ үгийг сонсож байгаа та бид хоёр 7 тэрбум хүн дотроос одоо яг одоо энэ мөчөд ингэ бид хоёрын амьдрал огтлцсон. Би нэг нэгөөгийнхөө үгийг сонсцсон ингэ сууж байгаа. Тийм болохоор бид нар ийм хувьд аливаа тодорхой харилцаануудыг контролдо бариад л бүрэн контролдож контролдо байлгаад ингэх нь бол боломжгүй. Тэгэхээр аливаа харилцааг эзэн бурхан даатгаж тэр харилцааныхаа төлөө эзнээс гуйж тэр харилцааныхаа төлөө эзэн бурханаас хүслийг нь асууж тэр харилцаа эзэн бурханаас шүгэж талархаж амьдрах нь юу юунаас чухал гэдгийг сануулхыг хүсэж байна. Тийм болохоор харилцаанууд эзэн дээр төвлөрөхгүй бол эзнээс суралцахгүй бол эзэнд даатахгүй юм бол урт удаан үргэлжлэх боломжгүй байх болно гэдгийг сануулхыг хүсэж байна гэсэн. За би хоёр зүйлийн тухай ярьсан. Эхнийх нь үн цэнтэй харилцааны төлөө хүн зориулдаг тухай ярьсан. Үн цэнтэй харилцааг хүн бурханд даатгадаг тухай ярьсан. За гурав дахь зүйлийг нь ярих гэж. За дараагийн ишлэлийг бүгд хэрцгээе. Хиний ч мөнгө эсвэл алт хувцас сунарт би шунхаараагүй миний болон надтай хамт байсны хэрэгцээний төлөө энэ гар минь үйлчилж байсныг та нар өөрсдөө мэдэж байгаа. Ингиж зүдэж зүтгэж байж л дорой нэгэндээ тус болох ёстойг би та нарт бүх талаар үзүүлсэн гэж хэлсэн байна. Өөрөөр хэлбэл Паул илч энэ харилцааныхаа төлөө үйлчилсэн байна. Тэгэд энэ үйлчилсэн гэдэг үгэ ямар үгээр илэрхийлж хэлсэн бэ гэхээр ингэж зүдэж зүтгэж байж л бидний нэгэндээ тус олон шүү дээ гэсэн. А бас тэрнээс гадна хэрэгцээний төлөө гэдэг үгэнд гарсныг та анзаарсан уу? Хэрэгцээний төлөө. За бүгд тэр үгийг харцгаая. Миний болон надтай хамт байхсдын хэрэгцээний төлөө гэж хэлсэн байна. Хэрэгцээний төлөө энэ гар минь үйлчилж байсныг та нар өөрсдөө мэдэж байгаа гэсэн. Тантай харилцаж байгаа хүнд ямар хэрэгцээ байгаа вэ гэж асуумаар байна. Бид нар нөгөө нэг сая үгийн цагийн хүмүүс бүгдээрээ л дор бүрнээ нэг үнцэнтэй харилцааны тухай дор яаж бодсон байгаа хэ, тэ. Тэгвэл тэр харилцаанд дээр бодож үзэхэд таны харилцаж байгаа тэр хүнд ямар хэрэгцээ байгаа вэ гэдгийг бодож үзцгээе бүгд. Хэрвээ гимэл биш бол хэрвээ тэр харилцаа таны хувьд үнцэнтэй юм бол та тэр хүний хэрэгцээг хангаж өгөхийн төлөө үйлчлэх нь чухал юм аа гэдгийг сануулж илээ. Зүтэж зүтгэлгүйгээр босхогон босхон байгуулагддаг үнцэнтэй харилцаа байх нь юу л бол гэж тий. Зүтэж зүтгэлгүйгээр зүдрэл зүтгэлгүйгээр гэсэн үг. Бидний харилцаж байгаа хүмүүст ямар хэрэгцээ байна вэ? Ганцаардлын хэрэгцээ байна уу? Уран зоригийн хэрэгцээ байна уу? Бидний харилцаж байгаа хүмүүст хамтран зүтгэх хэрэгцээ байна уу? Бидний харилцаж байгаа хүмүүст мөнхийн авралын хэрэгцээ байна уу гэж асууцгаая. Эзэн Иесус Христосд итгэж тэр итгэлээр ирдэг мөнхийн авралыг хүртэх хэрэгцээ тэр хүнд бий юу? Паул элчийн хувьд 3 жилийн туршид тэр Эфес хотод байсан тэдгээр хүмүүс эзэн дээр ирж аврагдаасай гэж тэр хэрэгцээг нь авралынх нь хэрэгцээг нь хангахын тулд зүдэж зүтгэж өөрөөсөө хийж болох үйлчилж болох бүх зүйлээ хийсэн байна. Тэрний үр дүнд энэ харилцаа Паул элчийн хувьд ч тэр Эфест байсан тэдгээр хүмүүсийн хувьд ч гэсэн үнцэнтэй байжээ гэж хэлмээр байна. За би хамгийн нэгдүгээр зүйл нь зориулдаг гэж хэлсэн, бурханд даатгадаг гэж хэлсэн, бас үйлчилдэг гэж хэлсэн байна. За би одоо дөрөв дэх зүйлээ ярих гэж байна. За дөрөв дэх зүйлийг ярихын тулд бүгдээрээ 36 дахь эшлэл дээр очие. Чин тавдугаар эшлэлийн төгсөл хэсэг дээр мөн эзэн Есүсийн айлтсан авхаасаа өгөх нь илүү ерөөлтэй гэсэн үгийг санагтун гэж хэлвэ гэсэн байна. Паул ингэж хэлсэн байна тий. За Паулын захисан яг сүүлийн захиас байна тийм үү.
За эзэн Есүс ингэж хэлсэн шүү манайхаа. Ахаасаа илүү өхөн өрөөлтэй шүү. За тэгээд ер нь авах гэж хичээхээсээ илүү ер нь өгж байгаарай гэдэг үг бол Паул элчийн Эфес хотын ахлагч нарт хэлсэн яг сүүлийн захиас өгүүлбэр мөн байна тийм үү? Яг сүүлийн. Бүр хамгийн чухал зүйл гэж би бодож байна. Паул элчи өөрөө хэлвэл энэ харилцаанд авахаас илүү өгөхийг өөртөл болгож ирсэн байна. Түрүүн хэлсэн шүү дээ. Нөгөө би ерөөс альва зүйл шунагч сэтгэлээр хандаагүй. Тэ? Би тэднэрт би танарт үйлчилж ирсэн, би танарт өгөхийг хичээж ирсэн, авахаас илүү өгөхийг хичээж ирсэн гэсэн. Өөрөөр хэл нандин харилцаа нь өөрөө үйлчлэл, даруулсал өгдөг зүрх сэтгэлийн үндсэн дээр би болдог байх нэ. Хүмүүсээс бид юуг авдаг вэ? Та юуг авахыг хүсдэг вэ? Гэдгийг бүгдээр бодож үзцгээе. Хэрэ та хэнийг үнтэй харьцаж байгаа бол тэр хүнээс та хүндллийг авахыг хүсдэг байх. Та тэр хүнээс магтаалыг авахыг хүсдэг байх. Та тэр хүнээс тусалцааг авахыг хүсдэг байх. Заримдаа бид нэ бизнесийн харилцаанд бол тодорхой харилцаа бидэрт мөнгөн ашиг өгөхийг хүсдэг байх тийм үү? Тэр хүнээс оролцоог хүсдэг байх. Гэх мэт бид хүмүүсээс хүсдэг зүйлүүд байдаг. Авахыг хүсдэг зүйлүүд байдаг. Тэгвэл эдгээр авахыг хүсдэг зүйлүүдийг авахаас илүү өгөх нь илүү эрүүлтэй юм шүү гэж хэлсэн байна. Өгөх нь илүү эрүүлтэй юм шүү. Яг нөгөө нэг өхөөсөө авах нь илүү эрүүлтэй гэдэг юм бид нэнтэй бид нэг ихтэний санхүүгийн юм уу өргөлийн зүйлс төр их ярьчих гээд байдаг тийм. Тэгвэл энэ зүйлийг бүгдээр бүх зүйл төр ерхийлэн авч үзцгээе. Бид юу өгч болох юм бэ? Бид өөрсдийнхөө цаг хугацааг өгч болно. Бид өөрсдийнхөө өөрсдөө нандин гэж боддог бүх зүйлүүдийг бусдад өгөх боломжтой. Тэгвэл эдгээр зүйлүүдийг авахаасаа өгөх нь илүү эрүүлтэй гэж хэлсэн байна. Паул илч энэ 3 жилийн харилцаанда өгөхийг өртөл болгож ирсэн байна. Тийм ч учраас тэр харилцаа эцсийн үед нь Паул илчэд ч тэдгээр хүмүүс Эфес хотын оо Паул илчээр үйлчлүүлсэн хүмүүст ч гэсэн ялгаа байхгүй маш үнцэнтэй. Бүр тавьж явуулмаргүй харилцаа болсон байна, тийм ээ. Ус үндэстэн маань тэр чигээрээ дэндүү их авдаг юм шиг тань санагддггүй. Маш их гадаадын тусламж, дэмжлэг ийм зүйлсийг авдаг. Бид нэр өгөгдөг үндэстэн болоосай гэж хүсэж байна. Өгдөг гэр бүл, өгдөг сүм, өгдөг улс орон, өгдөг хувь хүн болоосай гэж ерөөж байна. За та эргэн тойрондоо байгаа хүмүүстээ за өгдөг хүн болоорой гэж хэлээ. Өгдөг хүн болоорой гэж сануулж хэлээ. За. Таны эргэн тойронд байгаа хүмүүс хэр зэрэг өгдөг царайтай хүмүүс байна? Нилээ өгдөг хүмүүс байна уу? За, амен. Бүгдээ үнэхээр өгдөг царайтай, өгдөг сэтгэлтэй, өгдөг гартай, өгдөг тийм хүмүүс болцгоё гэж өрөөж байна. За бүгдээрээ одоо за дөрвөн чухал зүйлийн тухай ярилаа. Паул элчийн энэ 3 жилийн энэ бүтэн 3 жилийг зориулсан харилцаанда харилцаагаа дүгнэж хэлсэн зүйлийг би дөрвөн ерхий зүйлд ингээд багцлж ярилаа шүү дээ, тийм ээ. За хамгийн ихнийх нь юу байсан бэлээ? Эхнийх нь зориулалт байсан. Хоёр дахь нь бурханд даатгах байсан. Гурав дахь нь үүчлэх байсан. Дөрөв дахь нь өгөх байсан биз? За энэ дөрвөн зүйлийг бид нэр тэгвэл энэ дөрвөн зүйл үн цэнтэй харилцаа би болгох юм байна гэж сурч авлаа шүү дээ. За би одоо та бүхэнд магадгүй танд байж магадгүй гэж бодож байгаа их үн цэнтэй харилцаануудыг нэг нэгээр нь дурдъя. Тэгээ бүгдээрээ энэ харилцаанууд дээр тодорхой хэмжээгээр дор бүрнээ дүгнэлт гаргаасаа гэж хүсэж байна. За хамгийн нэгдүгээр нь биднэрт нөхөрлөлийн харилцаанууд байдаг уу? Ан нөхтийн харилцаа гэсэн. За ан нөхтийн харилцаа. Та ан нөхтийн харилцаан дээр хэр зэрэг оо зориулж эзэнд даатгаж өгч бас үйлчилж байна вэ? За одоогоо гэр бүл болж амжаагүй байгаа залуучуудын маань хувьд үерхлийн харилцаа байгаа. Таны үерхлийн харилцаанд та хэр зэрэг өөрийгөө зориулж байна вэ? Эсвэл тэр хүний зориултыг илүү хүсэж байна уу? Хизээ тэр надад зориулах бол гэдэг тэр зүйл сэтгэл биш. Би юугаа зориулж болох вэ гэдэг тэр зүйл сэтгэл өрдөлтөө гасаа гэж хүсэж байна. Таны үерхэл эзэнд даатгагдж байна уу? Эзэн зөвшөөрсөн, эзэн энэ бүхнийг үйлчлэхийг зөвшөөрөл үргэлжлэн
эзний ерөөл энэ харилцаан дээр байгаасай гэсэн тэр зур сэтгэл. Та хэрэг хөөлжилдэг вэ? Та хэрэг өгдөг вэ? Авах зүр сэтгэлээс илүү өгөх зүр сэтгэлээр энэ харилцааг босгон байгаалаасай гэж хүсэж байна. Та ажлынхаа харилцаан дээр эдгээр зүг дөрөн зүйлийг хэр зэрэг баримталж байгаа вэ? Гэж асууя. Саяхан би болохоор нэг Солонгосын компани энэ төлөөлөгчийн газарт ажилладаг. Тэгээд бид нарт төв компаниас манай төлөөлөгчийн газрыг та ингэж их ойр дотн ажилладаг байсан нэг Солонгос эгч мань ажлаа өгүүлсэн. Тэгээд ажлаа өгөөд ингээд биеийн байдлаас нь болоод өөрөө бие нь их өвдөд тэрнээсээ болоод ингээд ажлын ачаал болж байгаа хэцүү байна. Хэсэг амарч иж би ингээд дараагийн бас карьерийнхаа юм хүмүүс бодохгүй хэцүү байна гэдгийгсэн. Тэгээд бидний хувьд бол маш их сандарсан. Ягаад гэвэл Солонгос талаас биднийг маш их тосолж дэмждэг тэр хүн өөрөө л ер нь баг ингээд Солонгос талаас баг ээч шиг байдаг тийм хүн байсан. Тэгээд за энэ хүн ажилласаа гарлаа гэдэгт ихсэн 2 сарын өмнө хэлсэн. Тэнгүүд яана энийгээ бөө ингээд бүгдээрээ сандарч байгаа. Гэхдээ тэр хүний бүр ажилласаа гарan гартлаа бүр эцсийнхаа өдрийн хамгийн сүүлийн ажлынхаа өдрийн хамгийн сүүлийн хоромд хүртэл гаргаж байгаа тэр хандлага үнэхээр гайхамшигтай байсан. Бүр талархал төрүүлсэн. Тэр хугацаанд хийжсэн бүх юмудаа дүгнээд тэгээд өөрийнхөө хийж амжуулаад амжуулааг үзүүлсүүдээ маш урт бүтэн имэйл бичээд тэгээд нэгт тэр, хоёрт тэр, гуравт тэр тэгээд дотор нь би энийг хийж хагаад энийг үлдээчихсэн байгаа. Тэр хүнээс тгийж асуугаад тийм юмыг шалгаад үргэлжлүүлээд ингэж хийх ёстой гэсэн бүр наривчлсан зааврыг биднэрт өгөөд ажлаа хүлээлгэж өгчээсэн. Гайхамшигтай итгэмжтэй. Би үүр тэрийг тэр хүний тэр захиас тэр бүхнийг ингээд баг ингээд нөгөө нэг явах гэж байгаа бүр явах гэж байгаа хүн шиг те. За та нар ингээд аваа ингэсэн дараа. Тэгээд ажлаасаа гарсныхаа дараачаар бас тодорхой хугацаанд эргэж те бид нар лөө яриад юу болж байна яаж ийм ээ чинь миний орхигдуулсан зүйл байхгүй үсттэй бидтэй юу болж байна та нар хэцүү байна уу гэх мэт ингээд санаа тавьчихсан. Өөрөөр хэлвэл тэр хүн биднэрт маш их зориулсан байгаа. Бүр ингээд ажилласаа гарan гартлаа гарсныхаа дараа хүртэл зориулж байгаа тий. Тэгээд эцсийн дүнд надад миний дотор тэр хүний төлөө талаарх ямар үнэлгээ үлдсэн бэ гэхэлэр би ямар нэгэн байдлаар Солонгост очих юм бол барыг хамгийн түрүүнд уулзнаа гэж тий. Маш их хүндэтгэл бий болсон. Тэр хүний би яаж баярлуулах вэ гэсэн тий зүр сэтгэл бий болсон. Яг харахгүй тэр нөгөө нэг энэ одоо зориулалт те үйлчлэл биднэрт үйлчилж байгаа тэг өгч байгаа авахаасаа илүү өгч байгаа тэр зүр сэтгэл ахиу илүү цалиг авах юмсан гэсэн тэр зүр сэтгэл биш харин би яавал эдгээр залуучуудыг үлдээхтэй асуудалд оруулахгүйхэн шиг хүнд байдалд оруулахгүй шиг үлдээж чадах вэ гэдэг тэр гайхамштай зүр сэтгэлээр харьцаж байгаа нь бүр үнэхээр сурмаар санагдсан. За та ажлын талбартаа эдгээр дөрвөн зарчмыг баримтлаарай гэж хүсэж байна. Үйлчлэлийн талбарт та үйлчлэлийн харилцаанууд дээр бас та энэ дөрвөн зүйлийг баримтласаа гэж хүсэж байна. Та зориулдаг, та бурхан даатгадаг, та үйлчлдэг, та тасралтгүйгээр өгдөг нэгэн байгаасай гэж хүсэж байна. Та сүм чуулганыхаа харилцаан дээр бас энэ дөрвөн зүйлийг олж хараасай гэж хүсэж байна. Та зориулдаг, та даатгадаг, эзнээс гойдог эзэн минь. Сүм чуулганы мөр үнэхээр өрөөгөөч та. Та энэ чуулганаар дамжуулан хүмүүсийг авраач. Аврагдсны тог өдрөөс өдөрт нэмээч хийсэн мэн гэж таатдаг. Та тасралтгүйгээр ямар ч гомдлолгүйгээр үйлчлдэг. Та өнөх тасралтгүй өгдөг. Би сүм чуулганыхаа хүмүүсийг мэднэ. Та нарыгаа мэднэ. Та нар үнэхээр тасралтгүй зориулдаг. Та нар үнэхээр тасралтгүй үйлчлдэг. Та нар үнэхээр тасралтгүй өгдөг. Энэ хിവэрэ байгаараа бүр үүнээс ч илүү байгаараа гэж та бүхнийгаа ерөөмөр байна. Та гэр бүлийнхаа харилцаан дээр эдгээр зүрэн дөрөн зүйлийг бодож үзээсэй гэж хүсэж байна. Та гэр бүлдээ үр хүүхдүүдтэй зориулж байгаа юу? Та тэдэндээ үйлчилж байгаа юу? Та тэдэндээ өгч байгаа юу? Өөрийгөө өгч чадах өгнө гэхлээр бид нар мөнгөийг яриагүй те бид нар мөнгө өгнө гэдэг үг бидний хитэн боломж нөтнөсөл хязгаартай байдаг. Гэхдээ бидний өгч болох зүйл зөндөө байдаг. Би саяхан нэг юм нэг сэтгэл зүйн нэг тийм судалгаа зүгээр садан дээрээс интернет дээрээс чинь уншсан. Тэрний үг гэхлээр
хүүхдүүд аав ээжийн нөгөө нэг цаг бол хүүхдүүд маш их хөөгдөх хэрэгтэй тий. Нөгөө нэг бидний өгч чадах зүйл бол цаг байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр аав ээжтэйгээ илүү их цаг хугацаа өнгөрөөсөн хүүхдүүс аав ээжээсээ сэтгэл зүйг сурдаг. Аав ээжээсээ харилцааны чадруудыг сурдаг. Нийгэмдээ гарах үед хамгийн чухал чухал чадруудыг сурдаг учраас тэр зүйл одоо тэр зүйлийг өгөх нь яг хэрэгтэй цагт нь өгөх нь маш чухал юм а гэдэг тийм судалгаа байсан. Тиймээ тэгээ бид нар үнэхээр өгч байгаа юу гэдгээ бодъё, үйлчилж байгаа юу гэдгээ бодъё, зориулж байгаа юу гэдгээ бодъё. Хамгийн чухал нь үнэхээр эзэн даатгаж байгаа юу гэдгээ бас бодцгоё. За хэрвээ ямар нэгэн ховь хүний хөгжлийн сургалт байсан бол энэ хүртэл ярина. За одоо сүм чуулган уучраас үүнээс цааш хэсгийг ярина. Ягаад гэвэл сүм чуулган зоосны хоёр талыг хардаг. Христ сэтгэл зоосны хоёр талыг хардаг. Ховь хүний хөгжлийн сургалт байсан бол яг сая хүртэл ярих байсан баг тий. За ингээд бидний харилцаа биднээс бас тийм хамаатай зүйл байна, хамаагүй зүйл байна. Хэр зэрэг зориулж байгаа, хэр зэрэг үйлчилж байгаа, хэр зэрэг өгч байгаагаас хамаарна мамаарна гэл ингээд хуу хөний хөгжлийн сургалтууд бол иймэрхүү байдлаар дуусгаж болно. А гэхдээ зоосны хоёр талыг хардаг эзний өргөнд яригдж байгаа үг бол одоо энэ мөчөөс хойш яригдах зүйлийг ярина гэсэн үг. Заавал ярина гэсэн үг. Энэ бүх харилцаанууд сая миний дурдсан чухал гэж үзэж байгаа бүх харилцаанууд аль нэгэн өдөр дуусгар болно. Та санал нэгд нийлж гинэ. Бидний сая ярьсан бүх харилцаанууд дуусгар болно. За ямар нэгэн байдлаар биднийг амьд байхад дуусгар болох харилцаанууд ч бий. Харин бидний амьдралын эцсийн мөчөөр дуусгар болох харилцаанууд ч байгаа. Тэр харилцаа болгон дээр дуусгар болох тэр цэгдээ бид нэр дүгнэлт хийнэ. Тэр дүгнэлтийг хийх үед хүмүүс таныг ямар харилцаг шиж дүгнэх болоо гэдгийг асуух гэсэн. Паул шиг хүндэтгэж харамсаад тэгээ явуулахгүй юмсан гэсэн тэр харилцагч байх болов уу? Эсвэл зүгээр л байдгаар нэг харилцагч байх болов уу гэдэг. Тэр үүний хилээд тэдний хамт өвдөх сүдэн залбирлаа. Бүгд чангаар уйлалдан Паулыг хүзүүдэн дахин дахин үнсцгээр ялангуяа түүний царайг дахин харахгүй гэсэн үгэнд нь тэд гонгилцгаасан байлаа. За одоо би Христийн сүм чуулган заавал ярина гэдэг тэр хэсэг рүү орох гэж. Бүх харилцаанууд дууссан ч гэсэн биднэрт мөнхөд үлдэх нэг харилцаа байгаа. Энэ харилцаа ямар харилцаа вэ? Эзэн бурхантай харилцаа байна. Эзэн бурхантай харилцаа. Эзэн бурхантай харилцаа бүх харилцаанууд дууссаны дараа ч гэсэн үлдэж хоцорно. Тэр бол мөнхийн харилцаа. Дуулал номын 23:6-д хэлэхдээ сайн сайхан хийгээд хайр инрэлт нь насан туршид минь намайг лавтаяа дагна гэж хэлсэн байна. Тэгээд эзний өргөөнд би мөнхөд оршин суунаа гэж хэлсэн байна. Амен. Тэгвэл бүх харилцаанаа дууссан ч гэсэн эцсийн дүндээ бид нартай мөнхийн мөнхөд үржилт төр харилцаа бол эзэн бурхантай харилцах харилцаа юм байна ахトゥ нараа. Тэгвэл би танаас энэ харилцаанд сайн дөрвөн зүйлийг асууя. Та эзэн бурханд тэ харилцах харилцаан дээрээ хэрэг зориулт гаргаж байна вэ гэдэг асууя. Та эзэн бурхантай харилцах харилцааныхаа төлөө эзэн бурханаас хэрэг гуйж түнд хэрэг даатгадаг вэ гэдгийг асууя гэсэн. Эзэн бурхантай харилцах харилцааныхаа төлөө та хэрэг үйлчлэх вэ? Эзэн бурхантай харилцах харилцааныхаа төлөө та хэрэг зүйлийг өгөх вэ гэж асууя. Амен. Христийн сүм чуулган энэ зүйлийг яаж харахгүй ярина? Ягт үл энэ зүйл хамгийн чухал зүйл учраас хэрвээ эзэн бурхантай харилцах харилцаан дээр бид нар сайн дөрвөн зүйлийг дөрвөн чухал зүйлийг хэрвээ авч үзэхгүй юм бол бусад харилцаанууд нь хүчтэй байна, бусад харилцаанууд нь амжилттай байна гэдгийг бид нар юугаар батлах юм бэ? Ямар ч батлах байхгүй шүү дээ. Бүх харилцаануудын дээдийн дээд харилцаа бол эзэн бурхантай бурхан болон та хоёр хоорондоо тэр харилцах тэр харилцаа юм а гэж хэлмээр. Тэгвэл та эзэн бурхан зориулж, эзэн бурхантай харилцаагаа эзэн даатгаж, эзэн бурхантай харилцах харилцааныхаа төлөө үйлчилж, эзэн бурхантай харилцах харилцааныхаа төлөө тасралт хүүгээр өгөөрэй гэж таныг уриалж бас урамшуулъя. Амен. За тэгвэл та миний сайн хэлсэн зүйлүүдийг
эдгээр зүйл дөрвөн зүйлийг эзэн бурхантай харилцах харилцаан дээрээ ч гэсэн та анхаараарай гэж иргэн тойрондоо байгаа хүмүүстээ хэлээсэй гэж хүсэж байна. Миний хэлээсэй гэж хэлсэн зүйл нэлээд урт учраас хамаагүй хэлээрэй. Маш чухал зүйл учраас хэлээрэй. За. За бидний амьдралын хугацаанд маш олон харилцаанууд байгаа тийм биз? Маш олон харилцаанууд байгаа. Бид нар маш олон харилцаанууд байдаг учраас бид нар ингээд залуу хосууд хором хийх боллоо гэхэд тэнд ингээд 300 400 хүмүүс маш олон хүмүүс ирдэг. Тэдгээр хүмүүс бүгд харилцаад очиж ирж байгаа шүү дээ. За тэгээд бид нар нийгэм дээр амьдрахтаа хичнээн 1000 хүнтэй ч харилцдаг юм бүү мэд. Гэтэ бүх харилцаануудыг бид нар өв тэгш авч явах боломжтой юу? Боломжгүй шүү дээ. Бүгдэнд нь зориулаад, бүгдэнд нь өгөөд, бүгдэн ингээд явахлаэр та тэр оо миний энэ хэлчихэж байгаа энэ зүйлтийг хэл санаа нэлэхгүй. Бид нарт бүх харилцааг тэгш авч явах цаг хугацааг эзэн өгөөгүй гэдэгт та санал нийлхүү. 24 цаг гэдэг шүү дээ. 24 цагийн за ер нь бол доор хаяж 8. За дээшиг бол 10 12 цагийг нь унтаад л өнгөрөө чинь. За тэгээд тэгээд 8 цагт нь ажил хөдөлмөр эхэлнэ. За сайн нэг үлдчихэж байгаа нэг хитгэн цаг байгаа тий. Энэ цагийг бид нэр ингээд зарцуулаад өгөөд ингээд бүх харилцааг өв тэгш авч явах боломжгүй шүү дээ. Тэгвэл хамгийн нэгдүгээр харилцаа маань юу юм бэ? Эзэн бурхантай харилцах харилцаа юм байна тий. Тэгэхээр энэ харилцаанд бид нар эдгээр дөрвөн зүйлийг тултал нь өгье. Аа тэгээд дараа нь үнцэнтэй харилцаанууд бас бодож үзье. Үнэхээр миний хувьд үнцэнтэй харилцаанууд юу вэ гэж. Та үнцэнэгүй харилцаануудад их найхтрыг зориулт гаргаад яваад байгаа юм шүү дээ. Эсвэл багахан үнцэнтэй харилцаанд зориулт гаргаад яваад байгаа юм шүү дээ гэдгийг хэлмээр байна. Үнэхээр бүх харилцаанд үүт иш үнэхээр зориулт гарах ямар ч боломж байхгүй. Өнөөдөр та өөрийнхөө үнцэнтэй харилцаануудыг дүгнэж үзээсэй гэж хүсэж. Эцэст нь бүх харилцаанаас илүүгээр эзэн бурхантайгаа харилцах харилцаанд зориулт гаргаж, эзэн даатгаж, үйлчилж, өвч амьдраасаа гэдгийг танд уриалж байна. Учир нь Ром номын 11:36-д хэлсэнчлэн, учир нь түүнээс түүгээр түүнд бүх юм байна. Буюу бүх харилцаа түүнээс түүгээр түүнд л байгаа. Тэгээд түүнд алдарн үүрд байх болтугай гэж өнөөдрийн эзний үгийн цагийг өндөрлөж байна. За тэгээд дахин чухал дөрвөн зүйлээ дахин дурдъя. Юу гэхээр зориулалт, эзэнт даатгах даатгал, за үйлчлэх, өгөх. Эдгээр зүйлсүүд Паул элчийн харилцааг босгон байгуулж ирсэн бол миний ч гэсэн харилцааг босгон байгуулах юм а гэдгийг бүгдээрээ дахин бодож үзцгээе хамтдаа залбирцгаая. Халелуя эзэн минь. Тэгээд үнэхээр та энэ цаг мөчид өнөөдрийн энэ үгээр дамж болов. Бидний амьдралд байгаа харилцаануудыг бидэнд сануулсан талархаж байна. Хамгийн үнцэнтэй харилцаа минь бол эзэн бурхан тантай харилцах мөнхд үргэлжлэх тэр харилцаа юм аа. Энэ харилцаанд бид нэр зориулж бас танд даатгаж танаас энэ харилцааг үнэхээр гуйж бас үнэхээр энэ харилцааны хадлаа үйлчилж өгч амьдрдаг баймаар байна. Түүнээс гадна бидний гэр бүл, хайртай дотны хүмүүстэй харилцах бидний хувьд маш их үнцэнтэй танаас нандинн байж билгэлсэн тэдгэр харилцаанууд бий. Тэр харилцаанууд дээр эдгээр дөрвөн үнцэнтэй зүйлс үнцнийг бий болгодог зүйлсүүдийг бид үнэхээр авч явах хүсэж байна. Таны мотор хамт тохолт. Эзэн минь та үнэхээр бидний харилцаануудыг өрөөгөөрэй гэж гуйж байна. Танд бүх харилцаануудаа даатгаж байна эзэн минь. Агуу эзэн минь тэгээд улс үндэстний мань харилцааны баяр болох цагаан сарын энэ өдрөөр эзэн та биднийг үнэхээр сайн харилцагч нар болгож үнэхээр өсгөж өгөөрэй гэдгийг танаас гуйж байна эзэн. Таны мотор өрөх болтугай таньда бүх харилцаа бүх зүйлсийг даатган залбирая. Учир нь танаас таниар танд бүх харилцаанууд байдаг үлээ. Алдарн үрд эзэн Иесус Христосд байх болтугай. Амен. За баярлалаа ахтундраа. Тэгээд та бүхэн сайн харилцагч байгаарай. Сайхан шинлэрээ. Тэгээд үнэхээр эзэн бурхан дотор үнцнээр дүүрэн тийм сайхан харилцаанууд таны амьдралд дүүрэн байх болтугай гэж эзэн Иесус Христийн нэрээр өрөөж байна.